Зарим үед нэг нээх гоё нэг юм эмэгтэй хүн чинь те нэг юм үнэ цэнтэй харагдмаар, яг тийм үед бол яг эргэлзэх зүйлгүйгээр наашаа ирэхэд бол маш гоё сэтгэл хангалуун буцахаар. Нэг аймар гоё elegant болоод, нэг аймар glam болоод те, эсвэл нэг аймар sassy болоод ч юм уу. Олон янзын style руу хөрвөх дуртай. Чи өөрөө өөрийгөө аягүй гоё онцгой гэж мэдрэх тэр мэдрэмжийг яг энд өгч чаддаг. Энэ бол яг миний нэг тийм хүсээд байсан яг тэр look гарчихсан. А тэгээ нэг юм гоё тод өнгө орж ирж байгаагаараа бас нэг гоё тэгээ миний нэг онцлог болсон гэх юм уу, бас өөрт гоё зохисон. А өнөөдрийн зураг авалт бол яг үнэхээр маш гоё онцгой байлаа. Моделийн одоо салбараас гээл тэгэл яг хоёр топ маань те Болормаа Одгэрэл гэдэг юм уу, тэгэл жүжигчдээс, дуучдаас, хөгжимчдөөс гээд одоо нөгөө ингээ memory-нд хадгалах гэх юм уу те, эргээд сананд орсоход аягүй гоё эерэг энергийг өгөөд би биенийгээ гоё ингэж асаагаад хурцлаад их гоё байсан. Миний хувьд бол энэ төслийн нэг хэсэг байсандаа үнэхээр сэтгэл хангалуун байна. Rappresentanza ufficiale, Lori Blu Mongolia.